I've been reading books of old, the legends and the myths, Achilles and his gold, Hercules and his gifts, Spider-Man's control, and Batman with his fists. And clearly I don't see myself upon that list. She said, where do you wanna go? How much you wanna risk? I'm not looking for somebody with some superhuman gifts, some superhero, some fairy tale bliss, just something I can turn to, somebody I can kiss. I want something just like this. I want something just like this. За манай шинэ аялал Хөвсгөл аймгийн Эрхэл нуурын ирэг дээрээс эхэлж байна. За тэгээд угаасаа Хөвсгөл хүртэлх одоо хотоос явах зам бол өчтөр өнгөрлөө. За тэгээд манайхан тэрийг угаасаа мэдэхгүй хүн баг байхгүй байлгүй дээ. За бид нар ингээд хатгал сум руу явах замд байнга одоо энэ хажууд байдаг Эрхэл нуурыг хардаг боловч ирэг дээр нь ерөөсөө ирж байгаагүй юм байна. За эргээсээ бол бас маш гоё харагддаг, маш гоё нуур байна. За нэг айц аваад тухандаа өргөч да. За би та бүхэнд гоё юм үзүүлье. За ийшээ хар та. За хүн шуу байна да. Хосхон нуурлууга яг орж байна. За манай айл үргэлжлээд Томын гүүрэн дээр явж байна. За би ч байгаа мэдгүй шинэ нэг гүүрэн дээр явж байна. Далаа багш маань тэгж хэллээ шүү дээ. За нэг юм одоо энэ чи ямар Томын бригад. Одоо жинхэнэ прогонтой аялагч нар аялагч нарын одоо замдаа буудаг нэг спот байна. За харахгүй болохоор харагдахгүй байна. За манай аяллахын хөвчсөн гоё явж байгаа шүү. Peace. За цааш үргэлжсээр. Хөвсгөл аймгийн маань хойдол. За одоо Ринчинлөмб, Дулаан уул, Зүүн тайг, Улаан тайг гэд за манайхны одоо сүүлийн үед яваад байгаа энэ газруудын маань хаалга гэж хэлж болох одоо Тархтын 13 овоо гэдэг газар дээр бид нар ирээд байна. Энэ газараас цаашаа яваа за та бүхэн жинхэнэ нөгөө нэг цаатан аймаг овгууд за тэгээд нөгөө нэг 20 сардгийн нуруу Дэлгэр хаан уул за бидний зорж байгаа гой гой байгалууд руу жинхэнэ очих хөстэй газар юм байна. За тэгээд энд бас нутгийнхаа маань их сүсгэлж мөрөгдөг, шүтдэг юм Тархтын 13 овоо гэдэг газар юм байна шүү. За бид нар бас зөвөр ингээ шүн замд таарсан болохоор ингээд мөргүүд өнгөрөө. За буцахтаа бас ингээд гэгээтэй таарах юм бол сайхан овондоо бөөнөрөө бууж мөргүүд дахиад бас сайхан таарах баха. За ингээд одоо бид нар яг аяллахын жинхэнэ маршрутын хаалгаар орж ийнө гэсэн үг шүү манайхаа. За. За явж гисэн цасан дээр нахихаа. Цасан дээр анхад ирлээ. Оба. За сайн байцгаана уу. За. Харин тийм байна. За. Сайхан орж ийнэ. Хөөлөө явж байна. За сайн явж ийнэ гэж. За сайхан намарж ийнэ. За ийшээ сууцгаая. Яг л ойрхон байсан байна да итэлээстэй. Хөөх. Аха. Хоёр хон хөгжих гэж байгаа. Оо тийм шок орж ирэл өөртөө онтч. Модны хаяан байна гэдэг. Амар модны хаяан байдаг. Модны хайл гэдэг л яасан. Тэр өөр тэр дээр гарсан гэж яасан. Онтхтаа өмч. Аа дүү. Аюу яа машин саадгүй яа тандрыг саадгүй. Мөрөн дээр машинаас ч. За, Хөвсгөл аймгийн улаан болсон манд Бацаг дахихаа
ирчээл унтах гад зуных нь одоо туслангийнх нь байшин дээр ирсэн. Унтах гаж байна ингээ Монгол ир шиг. Маш гоё хөтөж авлаа. Халуун цаа аваад бас. Замынхаа альжаалыг тайлаад гарч байна. За тэгээд өглөө ирцээрээ бөөнөрөө маш гоё нууцлаг газар руу явнаа. Одоо сайхан унтж аварцгаая. Ингээл Оо та нар ирсэн юм уу? Ирсэн байсан юм уу? За өглөөний 8 цагт улаан улсамд сэрүү орсон байна. За тийшээгээ харуул ингээд уулсын толгод бууралтаал намар болжээ гэдэг шиг аа. 9 сард бол ийм үзэгдлөөр хааж харахгүй хаа. За тэгээд энэ Бацагт ахын зуны лагер дээр, зуны байшин дээр ирлээ. Улаан улсамынхан захт байдаг юм байна. За ер нь бол маш үзэсгэлэнтэй гоё байгальтай газар байна. Жуулчид бас ойрд их ирж гин гэж байна. Дараа зунаас бас Бацагтах маань ингээд энүүгээрээ гэрмэр бариад бас жуулчны бааз ажиллаулаад бас хүмүүс авахд бэлэн болж байгаа шиг байна. Би бол анх удаа ирж байна. За одоо бид нар бас нөө цаашаа явахын тулд бас энэ ч нөө нэг хил дээр байдаг газар тул зөвшөөрөл авъя. За бас энэ Хордол сардгийн музей гэж бас байдаг юм байна. Нутгийн музейгээр орж үзье. За тэгэд өнөөдрийн төлөвлөгөө бол ер нь цаашаа Мунгашийн хад гэдэг газар руу хамаг юмаа өөрөөд за нэг 10-аад км алхаж явж тэндээ очиж хоноглоод бас тэр хавцлын дундуур усан дундуур орж яваад тэгээ маргааш ирэх төлөвлөгөөтэй байгаад бол эртхэн ажилдаа орцгоё доо. За юу вэ та нар? Яриа авнаа. Чи яасаа босс юм уу? За хин гэдэг вэ? Ахлагч нь юм бэ та нараа? Уучлаарай та юу? Та ахлагч нь мөн үү? Сонио арт хүм бэ? Их танхаа нөхдүүд гэсэн эднэр ч юм бас. Бичлэг хийж бодсон тийм. Улаан тайган дахин цаас газар 270 гаруй мянга газар. Энэ тэнгисчтэй байгалийн цогцлогч газар 870 гаруй мянга. Тэгээд нийт 1.6 сая газрыг хариуцдаг юм аа. Улаан тайган сан тусгай хамгаалалттай газар болохоор. Зураг юм уу? Бичлэг юм уу? Бичлэг. Оо ингээл амьдрчтай болсон. Тий одоо эхнэргүй гэж хүүхэд тас гэдэг. Эхнэр чаана. Эхнэр гэж байна. За яв. За энэ бол аргал гэдэг юм байна. За нэг ийм тол барьлаа. Монгол англи. Хандгааны юм. За энийг ингээд хийд үү? Мажицсан фламинго биш. Нөгөө шүү ирсэн биш үү Монгол. утга бүжөө мөр дагаад гэдэг шиг тийм. Гэдэг ч юм уу. Дөрөв өдөр дагаад мадсан. Өдөр дагаад. За ингээд улаан улсанд маань ийм сайхан музей байт юм байна. Бишээ ирэх юм бол та хэд бас заавал орж ир сонирхоо. Далаад тусах нэмэр байгаа бас бэлэн мөнгөө ингээд музейхэн үйл ажиллагаанд зориулаад танд өргөж байна. За үйл ажиллагаанд танд болтугай. Таны улс минь танд үг бай. Walking alone, the streets are empty. The only thing I can see is my own silhouette. I'm getting stronger, step by step. The clock is ticking, but there's no time for regrets. I've been flying from town to town, from London to Taiwan. I've been all around the globe, trying to protect your soul. We are heroes tonight. We will fly above the sky. We are heroes tonight.
За бид үдэ адил гэсэн. Хүүжих алах цагийг хараад гараа. Бологны. Одоо грид бүх юм хийж байна. Энэ сар одоо ингэж Яа. айд хийлээ. I've been flying from town to town, from London to Taiwan. I've been all around the globe trying to take the world. So we are heroes tonight. We will fly above the sky. We are heroes tonight. Yeah. Агуу байна уу? Ваа. Сайхан нурсан агуу байна гинэ. Энэ жил ч юм уу? Одоо байдгүй юм юм. Тэгээд томраад нураад. Жил жилээр томж байгаа гэсэн. За энэ хараа. Юуны мөрөө таагараа. Богын мөр. Саяхан явсан богийн мөр байна гэж. За сэтгэлээ хаалцтаа. Ямар хэн? Аа сүлээтэй. Юу? Зайтай явсан. Гарахаар энэ тал дээр өрөмж тэгээд биш. Юу? Одоо тэгээд зургийг дарах. Энэ бол залгаа. За ямар нэргөө? Бор хараа. За энэ гол Энэ Монгол шиг нөгөө доо тавцлаасаа дээд тавцлаа хооронд энэ урсж байгаа энэ урс бол өвөл зөнгөө энэ урс нь огт татахгүй огт хөлдөхгүй. огт хөлдөхгүй. Өвөл ирэх чинь яг ингээд яг энэ зүүн шиг урс. Яа. Тэгээ хавцлаа ам гараад хавцлаа ам гарангуудаа дээд тал нь үлдээд тэр бүр доор бид нөгөө тусгаан баста юу ассист гэх нэг. Тий. Тэрэндээс их халиулт. Бүр халаад тийш маш том халиулт. Тэгээ ягаад гэвэл энэ бол өвөл ирсэн ч гэдэг ингээд яг энэ зүүн шиг л сургаад урс. Угаасаа тэнд халиа үс нь аргагүй юм. Энэ урсаж орж ирээд тэнд цуглаад байна шүү дээ. Уртаа бас нэг хэсэг нь одоо бид байсан тооноо авсан. Ориглон гэж төргөж өвөл зүүн гэж бас ургиж. Булг. Тэр хавцлаа цаанаасаа усгаад бас өвөл зүүн гэж. Дээр нь хөдөлсөн байх юм байна. Даагаараа хөөгээд. Энэ ус үдээс ус амьд ус. Монгош гэдэг бол мөнх гал гэсэн. Бол мөнх гал гэсэн. Мөнх гал гэсэн үг юм шүү дээ. Ийм сайхан газараар явж байна да. За энэ нутгийнхан болвол ийшээгээ нэг аялал жуулчлал хөгжүүлэх нь байтугай. Цөөхөн бид хэдийгч ирүүлэхэд их дургу. Бид ороосоо жоохон харан байлаа. Тий. Жоохон дургу байлаа. Тэгээ бас гуйж иж сахыг таньдаг тулдаа ирлээ. Тэгэхээр ер нь бол энэ газрын байршлыг бол лог дээрээ би та нарт хэлэхгүй л гэсэн үг. За манай далай одоо ахыг үүрж гарах гэж байна гол руу. Хоргон ах шиг харцгаая гэж. Нарыште. Яа зүгээр. Нарышо. Яа. Та ер нь ингээл явчих юм шүү. Харин тэ. Нэрс чимс байна да.
Амны мөр. Битүү. За яг энэ хэсгийг бол Монгошийн Улаанмараа гэдэг газар юм байна. За тэгэхээр нөө адуу мал хожирчдагтай адилхан бас одоо энэ зэрлэг амьтад маань тарга твэрээ авч за авсныхаа бас нэг хэрэгцээг нөхөхийн тулд одоо яг энэ улаан шорог долоодог юм байна. За тэр юмыг бол мараа гэдэг юм байна шүү. За ийм юм байт юм байна манайхаа. Жилийн 4 өдөр л урсдаг амьд болог. Хизээч хүлддэг үү? Яг тэндээс гарч ийн. Зам амбас амар байна. Одоо тэр өсч байгаа харалтаа ийм юмар явж байна. Энэ хүндийн биш үү? Амар юм байна те. За яг зорьсон Монгошийн хадныхаа бараг дөнгөж харлаа. Ямар амар өндөр юм бэ? Энэ бол бараг Монголын хамгийн өндөр барилгаас ч өндөр байна. Яа. Асанхай газар юм аа. Ингэн барин ирлээ штэ. Энэ гоё газрыг үзье. Юу за ингээл ийм амар юмар явж штэ. Арай экстрем аялал уу? Аа? Ийм зүйлтэй байна шүү дээ. Энэ мод ч айгүй өвтэй тайван таваад анх гарахдаа бүх бөөнөрөө бараг анх гарахдаа бараг сая бүр энэгээр доогуур нь явж байгаа юм. За баавганы мөртөө таарлаа. Юу вэ ч ямар амар том юм бэ? Том баавгаа байна гэж шүү дээ. Яа. За энд одоо хон доо. Яаж майхан одоо ийм газар барих юм байгаа. Юу ч гэсэн барайл хон доо. За манай хоёр хайч чинь гэж бодож байна. Тэр агуун дээр гарч бид нар орой хонд юм уу гэж бодсон. Тэгээ манай хоёр очиж шалгахаар явж байна. Эвц үзчихэд ирэх талбай малбай гайгүй бол дээшээ гарч хонноо. Гэтэ эвгүй юм байна. Яа энэ ч ямар амар огцсон юм бэ.
шинэ агуу харлаа ямар хөө санагдаж байна. Хонох гэсэн арил боломжгүй юм тий. Битүү нүх янз бүрийн жижиг амьтад байх магадaltaй. Амтны мөрийн. Тийм байна. Амтэн байх магадaltaй байна. Амтны гифтэр дээр унтчаад балгах юм байна. Яа, иш сүрдэн харагдаж шүү. Тэс яг харахад бол хонцмор юм шиг харагдсан арай тодлоо юм байна да. Тийм байна. За. Манай доороо галууд хэлсэн. Энэ жилийн үед хөвсгөл их туурай шилттэй байгаа. Улаан тайгын тийш юм бол төмөр гисэн гэж байна. Хин бүр яа гэдэг. Ийм аяар том нүдтэй. Бүтэр чи нилээ айж л гарч ирлээ тий. За ямар ч гэсэн зорилгоо биелүүлээд үзэгсэн үзчихлээ. Ушөө энэ залуус яараа ашигтай. Аман зоохгүй өстой байгалийн аман. Зөө. Гоё маа гоё. Дэнсэ. Янз. За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчтэй. За бид нар майхнаа барьлаа. Хоёр ахын унтах майхан. Өстө доор нийл чулуутай чулуугийн зөөсөөр угаал нэг юм барьлаа. За манай майхан бол энд байна. Бас одоо ингээд энд майхан барих боломжтой хоёр газар л нэг майхнаа барьлаа. За тийшээ явцгаая. Зя. За энд орой хоолой хийж гин. Галаа түлж гин. Галын тойрог. Цаана манай далай майсаа орой хоолойгоо буцлагчлаа. Лавшаа идэн гэсэн. За лавшаагаа идэн. Орой түлцөх моднуудаа цогцолчлаа. Манай ТМК-гийн ховцнууд хамаг ховцоо хатаах гад тавьцсан. За ингээд энтхийг эзэгнэл ингээд төвхнөл байж ин да. Яасан ч гоё газар байна. Үлгэрийн орон шиг юм а. Энэ хад мад нь одоо хідэн давхар барилах шиг ч. Бараг 70-80 давхар барилах шиг юм шүү. Аимшигтэй өндөр. Басархаа. За одоо тэгээд оройныхоо үйл ажиллагаа орё доо. Ano ba isi mo? Tayo ito. Яг одоо энэ Хөвсгөл аймгийн улаан улс юм. Моторын бат цогт гэж юм байна. Сайхан онгон дагшин уул усаараа дээдэж, хайрж, бас олон түмэнд түгээн дэлгэрүүлэх их болсон нутагийнхаа хайрлаасаа л гэж шүтэд дээдэж явдаг. Энэ сайхан онгон сайхан байгаль дэлхий энэ гол усаа харахаар өөрийн ихгүй сэтгэл хөдөлж анд миний анд бас Хөвсгөл аймгаас төрөн гарсан болор цомын анхны эзэн Хөвсгөл төрсэн Батөрийн ягмарч байгаа сайхан анд байсаа. Анд маань 50 насны шүүдэр шүргээд ингээд бурхан орон задарсан. Тэгэхээр уул усаа харахаараа за хойр тоглохоороо амдынхаа шүлэг орж ирд юм аа. Тэгээд нэг шүлгийг бас хэлье гэж бодож байна. Ингээд
Хэвлийн газар хоёроо энүрэн байж хэс сүү хоёртон цатгалдаж ирсэн бэ. Үйл усны зогцов энэ цэнхэр хотхор нутгаа уйлж хайрна уу? Дуулж магтна уу? Тэр миний дураа. Ариун дээд болсон Христийн элгэнд бие тушаахын цагт хөлөө хүчүүлэх өртөө хүн бэ. Алтан аргамжаа завдаж ирдэх хүрээн аргадч ирсэн үү? Алгадч ирсэн үү? Тэр миний дураа. Айдэ хөөрхийгээд уйнгылхан татаад ирэхлээр ансгандан чигтэй явдсан би. Сонсхоо бүхний чихэнд мөнхөд хорогдох дуугаа согтууч доолно, эрүүч доолно. Тэр миний дураа. Хазраа гişгэн төдөөдөл харцаараа түшдэг өвгөтэй хүн би. Аваад одох энэ муу хорвоогоос аргадаач хүн үү? Ахсал тавина уу? Тэр миний дураа. Тэрний явж амдан шил өөрөө итгэж байна. Бидний дураа эзэрнүүд хайрч оцгаяа гэж хэлээ. За янзын онтч амарлаа. YouTube амар онтлаа. Тэгэж. Халуун шил очиж өглөөс ирж байна. Хис одоо юу вэ? Энэ Монголын хацлын өндөр нэр нь хэр юм шиг байна? Энэ ч одоо оройг нь харах гэж малгай унах нь байна шүү дээ. Ийшээ нэлээд гүнзгий юу шүү. Амар ширүүг байна. Амар ширүүг. За манай энэ удаагийн аяллаа маань ерөнхий ивент идэвчээр Сод Монгол групп маань орж ирсэн байгаа. За тэгээ манай аяллаа бүх одоо бензин тос гээд одоо маш их тус болсон Сод Монгол групптэй баярлалаа. За бас дараагийн сонирхолтой адил явдалтай аялал дээр бас спонсор байгууллагаар орж ирэх байхаа гэж найдаж байна. За бид нар бүрэн бүрэлдэхүүнээр юмнуудаа хураагаа тов бэлтгэлээ базаачлаа. За одоо буцах замдаа гарах гэж байна. За манайхын нараа Баавганы бастай таарлаа. Йоо за буцахтаа ахыг уулаараа Баавган жимээр авч явна гэхээр дагаа явсан ч гэсэн амар огцом уулан дондор явж байна. Саяхан шин баацсан Баавганы мөргнүүд. Баавганы бааснууд байна шүү дээ. Тэр нөгөө нэг гол чинь те доор. Санда. Yes. Улицчин. Fresh.
За нүрээ угааж байгаад нэг тосмос түрхэж бас гоо сайхандаа анхаарахгүй бол би бас энд байгаа энэ хэд дондоо бас арай нэг гоо сайхнараа шалгараад энэ Mild Cosmetic-ийн Mild илүү Mild. За нарны тос бол ер нь бас аялагч хүмүүсийн бас заавал бидээ авч явж явах хэрэглэх ёстой. Тэгээ бид нар ч бас байнга хэрэглэж чаддаг л дээ. Тэгтээ яг нэг нарны тосыг хаяа бас нэг боломжоор түрхээд идэв юм аа. Байнга аялалтаа авч явж түрхдэг. Бас манай аяллалын бас хамтрагч байгаа. Бид нар сая өмнө очихдоо голоод агаад нөө видео өмсөд ингээд дондор явсан бол сая ингээд нуулан дондор модон дондороо давган жимээр бууж ирлээ. Одоо видео өмсөд дахиад авцал руугаа ороо явнаа. Замынхаа талд явж байна. Оо за нэг залруулах хэлэх гэсэн юм аа манайхаа. Миний чинь лидер биш вэдер гэдэг байсан юм биш үү? Чи чигээ лидер гээ яваад байсан чи. Амар шиг уусахтай. Йоо. Ганцны гэрээ. Ганцны матуши. Адваратна. За явсаар хагаад ирлээ. Амжилттай. Шин дээр ирлээ. За манай далайгийн маань сурсан эрдмийг одоо харнаа. Maldives Supboard Surfing-ийн сургалтын цогц сертификаттай болчиход ирсэн. Яа. Би завтагаа явлаа. Хаачих нөө. Завтагаа хаачих. Яа. За далай. За сурсан эрдмээ үзүүлнэ өстэй одоо жинхэнэ. Сурсан эдмэр үзүүлнэ гэсэн тийм. Тэгээ сурсан эдмэр л үзүүлэх гэж явчихсан да. За. Яг энэ бол зүгээр ингээд тест гэж байгаа. Жохон намхан байна гол. Тэгээд ийштэй бүр гоё ноороод байгаа. Тэгээд бидний энэ цаг зав энэ төр төлөвлөгөөнүүд яг төлөвснөд байгаа болох юм бол тэрэн дээр ингээд айгуу гоё хантаад өмсөд гоё явах боломжтой. Тэгж байгаа бол тийм. Улаа орох гол байж байна. Мальдивс яваа мó өгшөө. Мальдивс. Хаа өргөнө үү? За баяртай. За ондоо мөргөөд ажил үйлс амьдралаа даатгачлаа. За манай аялал буцаад дархтын 13 аван дээр хүрээд ирсэн байна. За юу гэсэн тэгээ зорьсон зорилгоо амжилттай биелүүлээд за саад бартаагүй маш гоё аяллыг хийлээ. За тэгээд аялалтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Аяллахын төгсгөлд энд бас энэ үгийг шүлгийг та бүхэндээ зориулъя. Дархтын цэгэр хотор нь амьтдаар баян нутгаа дассан зам олон нүдэл баясгаж яваг. Агнаж устгах шунлын сэтгэлээр хандвал ариун дагшин байгаль хариун эхэлтэйг сана. Хойч нүглэх баялгаа хамгаалж дээдлэхгүй юм бол хордол сардгийн нуруундаа хөшөөнд ганцаардж мэднэ. За манай аялалтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр үзэгч та нар мөн ч бас хүүхдүүгээ судалж Монгол орныхоо хариун дагшин үзэсгэлэнт байгалыг үргэлж хамгаалж хайрлаж яваарай гэж хүсье.